Бичлэгээ эхэлцгээе. За, тэгэхээр намайг YouTube-ээ хийхээ больсноос хойш одоогоор нэг жилийн хугацаа өнгөрсөн байна. За, тэгээ би өөртөө ер нь бол нэлээн их зав гаргаад, бас өөртөө жоохон ажиллаад, ер нь бол нэлээн завгүй байсан. Энэ нэг жилийн хугацаанд юу болсон бэ гэвэл би мэдээж оюутан болж хүмүүнлэгийн ухааны их сургуульд сурч хоёрдугаар курст орсон. За, тэгээд өдийг хүртэл 260 sub хүртэл дагаад ирсэн хүмүүстээ маш их баярлалаа. Одоогоор 264 subscribe дарсан хүмүүст бас ер нь бол салшгүй дагаж байсан хүмүүст ер нь их баярлж байна. За, тэгээд өнөөдөр ийм бичлэг хийх болсон учир нь дараа 7 хоногоос TikTok дээр комик эпизод контентууд гаргаж эхэлж байгаа. Тэгээд дараа 7 хоногоос манай TikTok сувагтай хамт байгаарай. Мэдээж TikTok сувагтай маань хамт байснаар би комик контентуудаа эхнээс нь гаргаад арай олон болоод ирэхээр нь YouTube руу бас оруулаад, тэгээд цаашдаа үргэлжлүүлээд явна. Дэмжиж явсан хүмүүстээ маш их баярлалаа шүү. За, тэгээд эргээд бичлэг хийх болсондоо маш их баяртай байна. Bye guys.